Зарим хүмүүс меме бариулж мөнгө олдог, харин зарим нь мим хийж мөнгө олдог. Тэгэхээр би өчигдөр мим чинь таалагдвал 10k гэдэг групп нээсэн. Энэ групп нь ямар учиртай вэ гэвэл та энэ групп руу ороод мим хийгээд постлно. Тэр мим чинь намайг инээлгэх юм бол би таны данс руу 100,000 төгрөг явуулна. Тэгэхээр би мөнгө өгөхгүй тулд аль болох та хэдийн хийсэн мим дээр инээхгүй гэж байна. Ингээд эхэлцгээе. Black Lives Matter. Харт өгөө. Окей, яг л бараг алдан гад өглөө. Чи надаас илүү байгаа нь үгүй ядамж. Батгаараа гэдэг нь хайртай. Найс. Нөгөө талаа амар гоёор дормжлоо хийчлээ зэн. Чи надаас илүү. Гэхдээ батгаараа. Энэ мим намайг яг инээлх шахлаа. Гэрлүү явж байгаа оройтсон ууртай ээж. Гэрлүү явж байгаа төгжрээд оройтсон ууртай аав. Аав ээж хоёр голдно. Маха гарахга марцсан би. Окей, би энэ мимиг бол урт нь хэд хоногийн өмнө үзсэн. Тэр үед надаа амар таалагдсан би амар инээсэн. Би урт нь үзээд инээсэн болохоор одоо инээхгүй баха. Шинэ мэдээ дүүгээ мөчлж алджээ. Та нарын марцсан эргүүд, нөхөртөө зодуулсах нар хогийн сан ундах хүүхэд, сургаггүй болсон хүүхдүүд чам ирдэн. Тэгэхээр ер нь бол энэ бол үнэн л дээ. Хамгийн хөдөлмөрч контент мейкер таны өдөөс харж байна. Oh wow, that's би инээчлээ. Мөнгө явлаа гэсэн чинь данс авчиг байна. Респект ганаах бичлэгүүдийн өдөрч өслөө шттэ. Ваха ха ха. Тэгээ би сан инээсэн. Тэгээд инээсэн болохоор мөнгө явуулах гэсэн чинь данс авчиг байна. Тэгэхээр уучлаарай. Дараагийнхаа гүцтгээ. Ажлаа хийхгүй мим хийсээр байгаад ажлаасаа халагдсан Поли. Ажлаасаа халагдсан чинь дансанд 10 кароод ирчихвээ. Ажлаасаа халагдсан байна. Тэгэхээр 10 кас салгаж чадлаа би сан инээчлээ. Шууд явуулцгаая. Гэтэ нэр инээтэй уустай одоо ажлаасаа гарчаад ингээ өвлөө бэйжсэн чи үрний мим хийснэ 10k дасан дураад ирэл үлж байгаад инээх үлдтэй. Одоо бүглийн нэмхтэй бүгд инээлгцгээе. За данс 50-34 гүлгэний утга дээр гана for me. Окей. За хамгийн ихний мөнгө маань явлаа. Готын дарга P вино зарна гэсэн юм бол аахгүй. Шагчд. Окей. Шагчд яг одоо ингээд л байж байгаа л баг. Дараагийнх нь. Оо миний зург байна. Арай гэж бандаша хатаагаад хувцас өмсгэт найзууд барьж авснаа гол руу шидчих үед гэж. Үгийн лалрууд байг нэ доор нь би. Окей. Найс. Явцгаая. Харалтаа энэ бүр нэг гисэн тэлсэн чи доор нь намайг шидсэн найзууд байна. Над руу хараад инээж байгаа юм шиг харагдаж байна. 50-36 тэгдэг. Цэцгээ гэдэг хүн байсан биш үү? 100,000. Найс мим гэсэн. Тусдаа гараад царын дараа давсаа хэрэглэх гэдэг автал. Давс. Одоо чи бит хоёр юу ч байхгүй. Окей. Ер нь бол гол утга нь гэртээ гэрийнхэнтэйгээ байгаад байвал давс дуусах байгааг юу ч анзаардаггүй. Харин тусдаа гарсан чи давс дуустал юм байна гэдгийг ойлгосон. Окей. Гэртээ ганцаараа карантин дуудаад сүнс дуудаж тоглох гэж байхдаа ээжтэй загнуулаад болсон. Сарын өмнө үнчирсэн. Are you sure about that? Монголд дотооддоо корона бүртгэгдв. Оросоос тээвэрлэгдэж ирсэн байв. Аа, муу хужаал алрууд. Окей. Окей. Яг л нэг төглөө. Аа, яагаад их чиг баас гэж нэрсэн юм бэ? Учир нэт чинь баас дургу байсан юм. Хүм баярлаа аа. Зүгээрдэг хүү. Энчээ чи аавынхын дургүй юм байж болох байсан бах л та. Түүлээр утгатай болох байсан бах. Зүгээрдээ одоо юу ч мине. Аавд юу дургүй гэдэг вэ? Тэрийг нь битсэн бол ч юм уу? Би энийг авмаар байна. Тэр нь зориулж. Тэгээд надаас 10k аваад тэгээд надад пив авч өгнө гэсэн үг юм уу? Хоосон газар тулалдацгаая гэсэн нь хотод ирсэн байдаг нас. Гэхдээ энэ таблет бас гоё л та. Тий. Хөнгүү газар хойлоо тулалдыг ингүүтэй. Хотоод нь дотор тулалддаг. Би одоо хин энийг дормжлох ч байгаа гэж бодлоо. Тэр хүний тархин дотор энийг хийчихвэл тэр хүний тэнэг гэсэн утгатайгаар бас энэ мимиг ашигладаг. Тэгээ энэ бас цаг үе таарсан байна. Ягаад гэвэл хотод гадуур хөнгүү байгаа болохоор. Найс. Нүтэн ханаж байна. За, одоо чи нэгдүгээр зэрэг хатагч. Би энийг урд нь харсан. Найз охин гэл байх юм. Чи юу юм яг үерхсэн юм уу? Найз. Синдэл байгаа болтой байдаг шт гинэ. Хөрхий найз минь. Өрөвдөлтэй юм. Хоол идэх юм залбирчгүй хүмүүс. Эргүү хоолыг бидэнд илгээсэн бурхан эцэгтэй баярлалаа. Сарын цалингаар хүнсээ авсан. Ям ай жокт юу? Окей, бидээ цаа явуулъя та. За энэ данс битсэн байна. Гэтэ ичтэй орон гинэ. Вау. За тэгвэл ичтэй орон руу явуулъя та. Ул бит ягаад агчлт. Улаанбалд орсон хүмүүр мем темпт болоод байх үе дараагийн үргэцэн зөвч. My time has come. Окей, энэ аюу минэттэй байна. Ягаад Улаанбалд орсон хүн болгоо мим темплет болдук. Одоо бүр сүултээ өөрөөсөө айдаг шүү дээ. Амар байгаа үгүй. За ер нь бол тийм ээ. Окей. Nice мим. Ой, үүрцэх гээд бидний ичтийн оронгийн дансыг дахиад бичсэн байна шүү. Тэр би хоёр дахин явуулна гэсэн үг байна. Ладуу төхөө төрийг бас байгуулах. Окей, явуулчихлаа. Бидний аа гээд байгаач гэх үйдвэлгөө. Аа. Хитүү анк гээд дээр үд гинэ.
чи. Дээр үгүй шүү. 2008, 7. Тэр авцаа гарч ирсэн. Хэцүү ингээд киноодыг тэрэн дээр дөлгөөн гэдэг дүр үүдэг. Тэгээд дандаа аа гэж тэгээд хоёр найзд битгий аа гэдэг байгаач гэдэг хэсэг амирх гардаг. Тэрнгэр хэлсэн байна. Өөцөндөө хөргөчөндөг хамтдаа дуусгаж байх үед чинь гэр хорооллын хаа нэгт борц гэдэг юм байна. Dark алсцгаа. Эхнэр наад цогно арилга одоо. Мистер Загда дураараа. Дүүд вэ. Эхнэрийн завраар гэдэг нэвтрүүлсэн оронгод хил амны байгууллаад гарахаа билсэн. Тэгээд гарсан бол ийм юм гарах байсан бах та гэж бодож хэлсэн болтой. Окей. Би нойр хоолгүй ажиллаж байна. Нимхүү ах гоншигдохгүй болоод л байна. Түл би өөрийнхөө мөнгөөр халуун хэмжигч авсан. Өрөөндөө биш байгууллага та тавих нь яасан юм? Юурээс алкохол зархаа болилоо. Хүүхдийн автобус хаана вэ? Би явлаа. Nice meme. Сумиа зур байна. Яг хүүхдийн автобусыг орсон байг саяхан нэг ярилцлага болов. Нэг сурвалжлаг дээр сөрхий юм хийдэг баатар болж харагдах гэсэн гэж хичээсэн юм яасан. Хүүхдийн автобус явж байгаа юу гэж асуусан. Тэрэг байгаац. Нэг эс та баруун мөрөн дээр гараа тавихаар нэргээ артал зүйтал шааж байх цаг доош шин. Баруун мөрөн дээр ингээд тэгээд нэгсэн чинь ийш арснаа энд ч байхаар инээхэш айд өрөө явуулчих. Гэтэ би энэ мимиг орчуулаагаа байх гэж найдаж байгаа шүү айд үг. Гэтэ ийм темпт юу айгүй харсна л та. Гадаад яхиг. Гэтэ яг уулцгаа 68 79. Окей, дараагийн мимиг үзсгээ. Хоосон газар тулалдцгаая. Oh fuck. Nice meme. Хоосон газар тулалдцгаая гэснэ. Miss Tekugi Tejin дээр судалдж байна. 10 оноо. Хоёулынх нь асуудлыг зэрэг шийдчих цаг дор. Беги байна. Бин содхгүй юм шиг байна. Хоёулынх нь асуудлыг нэг дор шийдчих. Содо тургай хүсдэг, Беги таргалахыг хүсдэг. Тэгээд асуудлыг нэг дор шийдээд содогийн биен дээр Бегигийн толгойг тавьчих юм байна. Ойлгон гэж найдаж байна. Окей, би ойлгосон. Гэтэ би нэг Охно жирэмсэн болгочход аав эсвэл өвөө болсноо ойлгохгүй байхад манай хурш. First time. Охно жирэмсэн болгочход аав эсвэл өвөө болсноо ойлгохгүй байхад манай аа fuck. Тэг чи тэрийг манай хурш харснаа first time. Тэгэхээр манай хурш бүр нэг тийм гаж новшл бай. Окей. 10k өгнө гэж сонс. 11k. Би угаасаа инехгүй энэ дэр чинь. Загдаагийн зургаар мим хийхэд загдаа. Мим хийх гэж байсан зал. Окей. Би загдаагаар мим хийчихсэн. Хөл хоронд орсон хүмүүс гар дээр явддаг хүмүүс. Окей. Тийм үү чи. Би энэ тэнэсэндээ бас там руу явах байхаа. Гар дээр явддаг хүмүүс байдаг штеп. Гэтэ гол үгэн дээр ажилласан таалагдлаа. Гар өрөө гэж байхгүй. Хөл өрөө гэж байдаг гэдгээ явуулцгаая. 10000. Энэсэн дуушлараа юм дээр. Зүүр үг үүснээс хойш 900 орчим жилийн турш ир хүн зориг гарах бүрт ч уушлаараа 0 евро хаана байгаа хэдэд өгч. Яг л инех төглөө. Монголчууд 13 дугаар зуунд дагаад ор эсвэл өх. 21 дугаар зуунд. Осор жамаа гэлс 0-оос ирэхгүй байхта ангуучлаг иби юм уу хаалгар. Okay, that's sad. 13 дугаар зууны ийм сайхан ирчүүл 21 дугаар зуунд ингэ байж ах гэж. Одоо бүр энэ зүртэл байхгүй. Одоо яах вэ тийм ээ? No not November дуусч DDDD ихлээ. Me and the boys pure freedom байх төртэй. Зарим хүмүүс ойлгохгүй магадгүй. No not November гэдэг 11 сар No shame November гэж байдаг. 11 сар ирчүүд цахлаа усахгүй байдаг. Тэр юмний гаранглах хийхгүй 11 сар болгож өөрчилсөн. Тэр нь дуусаад 12 сар гэсэн. 12 сар нь болохоор Bowie байх готл саах ёстой гэдэг сар болсон байна. Гэсэн чинь би бол манай найзууд pure freedom байх төртэй. Окей. Монгол төрөөд үйлс бодлоо хэлэх гэсэн чинь томчууд хоригсоор байгаад хүүхэд нас дуусчих юм. Ингээ харамсалтай өөрх юм даа. Хөл чангараад баян хүчтэй байсан хойд эцгийн шоронд орчих өгөхд. Oh my fucking god. Жигцэн автобусанд явж байгаад карманаас гараа автал. Maybe I хулгайч. Nice. Энэ бол хүн болгон тохиолддог баг. Хаяа автобусанд ингээд явж байгаад ингээд мэдэхгүй ингээд гараа ингээд илт ингээд явахаар ингээд намайг хулгайч гэж бодчихвол дээ гэж одоо ингээд дээдлэн бариулаасч юм эсвэл гараа карман дээр хийж явах тохиолдол ерөнхийдөө хүн болгонд тохиолддог баг. Чимлээ. Vision. Maybe I am a team, maybe ингэдэг юм болгонд ашигладаг. Яг гоё таарсан байна. Яг ингэж боддог шүү. Чамаас асуухгүй төрүүлчихэд чамаг имж инженерч гинөө сонин сони юм бол гэж зүтгэхэд байх үед. Өөр хий хөхт. Окей, ийм асуудалтай хүмүүст нэг зөвлөгөө өгье. Three Idiots гэд энэтхэгийн алдартай кино байгаа. Тэр кинон дээр яг энэ талаар хүндсэн. Маш гоё зүйл гардаг шүү. Найзтайгаа нэслэлцэж тоглож байгаад уурл болчихоо. Найзгаа аргадах гээд хоёр ширхэг пив гаргаад дэрв. Найз байс. Найзгаа тухайгийн цоортол нислэйт. Тэр чинь найз нь уурсаж аргадах гээд хоёр шиг пи. Вау, nice. Баатар хүү. Боддоо. Ингэтлэн нислэ хайчих чуу. Хин ч одоо уурлах байл гэдэг үг тийм. Nice meme. Иргэн баяраа 50 хүн 5 буутай цагдаг халбгаар алж цогтож явахтаа шүсэнтэй хагаж өгчээ гэж. Би ойлгоц. Би энэ. Би сая яг энэг уншичаад яг ингэсэн.
next level nice me байла баяра. Өвчи моб сонсдог охид 250 хонд. Яг энэ төглөө. Окей. Зурхаа дээр заяаны антайгаа өнөөдөр учрын гээ. Нэг онсон, хоёр онсон би хүлээсэн. Мал битэгийн хэлсэн, S-Sound-ийн дон дээр Paradise нь тэрнэр би яг ийм үг зөвсөн. Нэг онсон, хоёр онсон би хүлээсэн гэдэг хэсгийг хэлсэн байна. Nice. Crush. Crush net мэдээж би. Why are you gay? Сурвалжлагч. Аав нь чамайг яаж илцүүлдэг вэ? Хойд аавда байнга зодуулдаггүй. Хаяа гарлуу цохоод байдсан шин. Хаяа гарлуу цохоод байдсан шин. Хойд аавда байнга зодуулдаг гарлуун цохвол өөрийгөө хайрлчна гэж боддог гэсэн утгатай. Мати багш, та нар тоо бодохгүй л өсөлтөө амжирч чаддаггүй. Би. Тэгээ таны өсөлтөө амжирч байгаа чи. Би нэг харсан санагдаад. Эг ярк ярк гэвэлөө. Энэ темплет дээр багш нарыг хийж байгаа юм яагаад гэдэг. Энд том тэр байсаг мэдэхгүй байна. Энэ шинжилгээний хэсэгч магадгүй. Гэхдээ ямар ч тааш би энэс. Хогийн сав хайчих уу? Тэр лалруудыг гүйцэх гэж ямар их цаг. Найс. Би сэйнэчлээ. Баяра баяра эцэст нь чадлаа. Энэ баяра баяра аль хэдийн магаар их юм ийм байсан. Аа 12 оронт 26 гэсэн дасны дугаар гэсэн. Энэ ямар багны юм бол? Бага бичиг болохоор энэ ямар баг гэж явуулах мэдэхгүй байна. Тэгэхээр sorry болчихдог. Ойм юм ийм чинь хайр татамч. Банка бичээгүйч үзе ядан байна. Тийм болохоор мөнгөж явуулж чадсан гэж уучлаарай. Бурхан минь яагаад үнтэй гэсэн болгоныг минь авдаг юм бэ? Чи л өөрөө урд байсан үнтэй чихэрнүү түүж идэд байсан биз дээ. Гэсэн Леонардо Ди Каприо. Окей. He deserved. Аав гараад явцсан одоо сэрж болно ээж. Ээж. Коммент дээр инээлэг гэсэн болохоос ойлгуулгээг өвчтэй биз дээ. Би энэ комментэд 10 удаа өглөө. Өдрийн 55 цаг. Энэ нэгийг засан байна. Энэ 55-ыг засан байна. Окей. The things I hate. P. Яг үзэж байна. P U E porn. Боташо? Пример? Sorry, би сайн сүлэлт ойлголоо. Би P M гээд. Яг л энэг англи хэлсэн байгаад болохоор энийг бодвол гэл англи үсгээр нь уншаадсэн чинь 168 90 үсэглэж чаддаг үү гэдэг. Миний үзе яддаг зүйл гэсэн чинь 90 үсэг заасан. Nice. Тэгжээс тэгж үтсэн байна. Things I hate гэд англиэр босохоор нь P гэж уншигдчих байна. Тий, яг надтай адилхан байна. Step bro, I'm stuck. Осрч амаа шаачнуу та. Яг л энэ нэг төглөө. Гэтэ нэрнгээс осрч амаа ингээд төшөөлөй заяа. Осрч амаа танаа за за боллоо гэж. Үчирхийл дүрцсэн охиныг авраад зодлуусны хадараа найз бодоо ер. Гайгүй юу анта. Хойлоо тэр охиныг амарч чадлаа штэ. Вау. Үнэлттэй биш. Зүгээр л. Хүнлэг. Гой вайптай зөрөгтэй хүмүүс юм. Ми лимитэд App Store fit iPhone мамаагт. Би нэмийн урд нь харж ирсэн Instagram дээр. Тэгээ би тэр үед америк нэжсэн. Одоо бол яг бас линейх ингээ алтлаа. Гэтэ би инехгүй ягаад гэвэл. Чи инесэн ч юм уухгүй ягаад гэвэл би нэг урд нь харсан. Nice meme ягаад гэвэл саралтай. За, томжлох гайгүй шүү зүгээр. Мэдгүй meme гэдэг таатам үзэж байгаа. iPhone 12 амдаа хийвэл зүгээр төсөөлвөл ийм байж болохоор санагдчих. Okay, sorry. Хамгийн явдалтай хамч нь өмнө хайрын талаар шаагаад байх үү? Окей. But not enough. Найд хүн ганцаар хон гэд өрөөнд очтол гэж. Буянд орч чадлаа чи. Гэтэ нэр ийм найзагтай бол яа түр төсөөсөн чи. Машин санагдчихлаа. Буянд орч 10k. Нэр ингээд хэвэл яа. Машин зогсоол дээр гоё машин зогсож байхад намжуулаад клипээ шаачих. Би ихсэн нэг галцсан. Ягаад гэвэл би энэ клипийг санаж чинь дист Wendy-бо. Энэ хитэн залуучууд машины өмнө дуулдаг. Тийм болохоор яг энийг галтаа. Ундах гэж хичээх үед гүндлагийн баахан зурнууд байна. Ундаа. Охэ. Яг одоо. Окей, инехгүй шүү. Үтдэй инечлээ. Окей, энэ бол яг гүндлээ ахыг та бүхэн харж байгаа сүлийн дээр одоо манайхан пив амир амир уумаргаа тийм ээ. Тэгээд ингээ гүндлээ бүр ингээ амир флексинг гэдэг. За энийг явуулъя. Би явуулна яг инед барих гэж хичээсэн. Аа 10000. Окей, явсан. Энэ бичлэгийг үзэж байгаа найзуудаа ч гэсэн хэлээ. Тэр хамт уухын, хамт уулзахын юуруулыг төвшүүлээ. Гүндлээ ахын войсэр хэлээ. Дараагийн минь маргааш танаа гэрээнтэй уулзах уу? Намайг харч чадахгүй шүү дээ. Аа, fuck. Сүнстэй үрэх тийм ээ. Миний хүсэж байгаа PS 5. Намайг хүсэж байгаа P. Яг л энийг төглөө. Тэгээ миний хүсэж байгаа PS 5 энэ. Намайг хүсэж байгаа PS 5 энэ. Цаг дагийн газар. Навш гэж. Тэгвэл нэг мөмийг нь оролдоод байх үед нөгөө мөм. Энэ бол хоёулаг ил оролдох хэрэгтэй шүү дээ. Нөгөө би лав ингэж барих.
За ингээд бүх мимиг үзэж дууслаа. Энийх дээр нийлээ. Дарклах дээр нь дарклаа. Мөнгө явуулах нь явууллаа. Тэгээд сая рефреш хийсэн чинь нэг пост орсон байна. Тэгсэн чинь энэ ойдүгээ залуу миний явуулсан 100,000 төгрөгийг орж ирлээ гэсэн скриншот хийгээд постлсон байна. Тэгэхээр миний явуулсан мөнгө ямар ч эзэнтэй оцсон байна. Окей. Манайхан ингэж болохгүй шүү. Яг одоо шууд энэ групп дээр мим бити постлоорой. Яагаад гэвэл би яг бичлэг хийгдэх өдрийнхөө урд өдөр нь манайхан миме постлоорой гэж хэлэн тэнгууд постлоорой. Тэгэхгүй бол яг одооноос ингэ постлах юм бол дараа 7 хоногт би бичлэгээ хийх гингүүд баг 2000 мим орчлоо дайлиг нэ гэж үзэх хүн. Тийм болохоор гой гой санаануудаа хадгалж байгаа яг тэр үедээ постлоорой. Тэгээд нэг хүн зөвхөн 2 мим постлцгоё. Тэгэхгүй бол нэг хүн 10 мим ичвэл хайрцангуй болох байх. За яг ийм дүрмтэйгээр дараагуудаа эргээд уулзцгаая. Энэхүү бичлэг нь хүссэн хүн болгон орж болно. Яаж вэ гэвэл би яг одоо YouTube-ийн description дээр мим постлох группийн линкийг тавьчихсан. Тэр линк рүү request явуулаад намайг миме постлэнгүүд мим постлоо. Баярлалаа.